Бац цахим бодлогын банкын хороо үзүүлж байна. Эрхэм үзэгч таны өнөөдрийн амар амгалан айлтгая. Монгол Улсын Их Хурлын Инновац Цахим Бодлогын Банкын хорооны хийж хэрэгжүүлж байгаа ажлуудаас онцлог мэдээллийг үзэгч та бүхэнд хүргэх гэж байна. Анхаарлаа хандуулно. Монгол Улсын Их Хурл хууль тогтоох дээд түвшиндээ анхудаа инновац цахим бодлогын асуудал эрхэлсэн банкын хороог байгуулсан билээ. 8 дахь удаагийн сонгуулиар бүрдсэн өнөөгийн парламентын нэгэн том онцлог өнгө төрх нүүр царайнд цахим засаглалын бодлого үйл ажиллагааг төлөвшүүлэх инновац цахим бодлогын банкын хороо юм. Инновац цахим бодлогын банкын хороо Улсын хурлын гишүүн Ганибалын амар төвшин, Инхбаерийн Батшуугар, Хассуурын Ганхуй, Цагаан Хөвгийн Идэрбат, Цэдвийн Сэрэглэн, Инх тайвны Батамглан, Наянтан Ганибал, Тогмидийн Доржханд, Батсүхийн Сарамчимэг, Чинбатын Ундрам Жигжиг цүрэнгийн чин бүрэн нар ажиллаж байгаа бөгөөд уг банкны хороонд дараагаар Улсын хурлын гишүүн Нэм Осрын учирлыг ажлын туршлага, ажил хэрэгч байдлыг нь үнэлэн сонгосон билээ. Аюулт сар тахлын сүудэр дэлхийн тахны нөмрөөд цэлмэж амжаагүй байтал Оросын холбооны улс болон Украинд үүсэн гинтийн асуудал дэлхийн олон улс оронд шалгуур болж байна. Энэ шалгалтын тест бүрийг манай улс оронч гэсэн бөгөлсөөр байна. Чухам ямар дүн авахыг та бидний хамтын чармаалт мэдгэргэ. Энэ ойлгомжгүй нөхцөл байдал дунд нэгэн асуудал зогсолтгүй урагшилж тасралтгүй үргэлжилсээр байгаа нь цахим бодлого, цахим хөгжил, инновац юм. Монгол улс цахим шилжилт хийж төрийн үйлчилгээгээ цахимжуулж эхлэхдээ зэрэгцсэн хууль эрх зүйн дэд бүтцийг бий болгох шаардлага тулгарсан бөгөөд инновац цахим бодлогын банкны хороо өнгөрсөн хугацаанд бодлогын томоохон дэвшил авч ирсэн алхмуудыг цаг алдалгүй хийж салбарын шийдэл хүлээсэн асуудлуудыг цэгцлэх ажлуудыг зохион байгуулсаар байна. Бид улс орнуудын хөгжлийн хурдыг технологийн дэвшлийн хурдаар нь тодорхойлдог ирэм үед амьдарч байна. Энэ дэлхийн нийтийн хөгжлийн хурдтай хөл нийлүүлнэ гэдгээр хар ирчээрээ гүйж эхлэхээс өмнө суур ирэх зүүн орчныг тодорхой болгох боломж болон эрсдлийг тооцож иргэдэд хамгаалах болон зохицуулах үүрэг Монгол Улсын Их Хурлд ноогдсон. Уг үүрэг хариуцлагыг ухамсартайгаар үүрч манлайлан ажиллаж байгаа инновац цахим бодлогын банкны хороо Монгол Улсын засгийн газраас өргөн мэдүүлсэн нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хууль, хүний хувийн мэдээллийг хамгаалах тухай хууль, кибер аюулгүй байдлын тухай хууль, цахим гар үүсгэх тухай хууль, виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгчийн тухай хуулиудыг батлуулад байна. Эдгээр хуулиудыг багцаар нь цахим хөгжлийг дэмжих хуулиуд гэмин тодтогдож байна. Цахим шилжилтийг хийж хэрэгжүүлэх цахим хөгжлийн хуулиуд болох нийтийн мэдээллийн тухай хуулийн төсөл, хүний хувийн мэдээллийг хамгаалах тухай хуулийн төсөл, кибер аюулгүй байдлын тухай хуулийн төсөл, цахим гар үүсгэхийн тухай хуулийн төслийн шинжилсэн найруулгын төсөл, улсын их хурлаар хилцүүлэхэд бэлтгэх үүрэг бүхий аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо, инновац цахим бодлогын байнгын хороо, хууль зүйн байнгын хорооны хамтарсан ажлын хэсгийг улсын хурлын дарга зандан шатар 2021 оны 7 сарын 6-ны өдрийн 54-р тоо цахимжаараа байгуулж, уг ажлын хэсгийг инновац цахим бодлогын байнгын хороон дарга Нэм Осрын учрал ахлан ажилласан юм. Цахим гар үүсгийн тухай хууль, кибер аюулгүй байдлын тухай хууль, хүний хувийн мэдээллийг хамгаалах тухай хууль, нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хууль гэдэг Тэгээ виртуал хөрөнгө үзүүлэгчийн үйлчлэгээний тухай хууль гэдэг бол маш чухал хууль. Сөүлэн үед coin виртуал үйлчлэгээ бол анхаарал татж байна. Нэг ялангуяа одоо энэ олон улсын хямралт байдлын үед энэ виртуал үйлчлэгээ үзүүлэгчийн тухай хууль гарсан бол маш чухал боллоо. Эрсдлээс урьдчилан сэргийлэх болон асуудлыг зохицуулах том шийдлүүд болсон. Улсын хурлын инновац цахим бодлогын байнгын хороо өнгөрсөн чуулганы хугацаанд дангаараа 3 удаа аюулгүй байдал гадаад бодлогын байнгаараа, эдийн засгийн байнгаараа, хууль зүйн байнгаараа одоо хамтарч 7 удаа нийтдээ 10 удаа хуралдсан байна. Энэ хүү одоо 10 удаагийн хуралдаанаар бас сая таны хэлсэн одоо эдгээр 5 хуулиудыг баталж гаргасан. Энэ одоо бас 5 хуулийн ажлын хэсгийг бол их хурлын дарга таны бас ажлын хэсгийг бүрэлдэхүүнийг баталж за энэ нь одоо ажлын хэсэгт бол эдийн засгийн байнгаараа, хууль зүйн байнгаараа, аюулгүй байдал гадаад бодлогын байнгаарааны гишүүдийг бас оролцуулж байгуулсан. Тэгээ хамтарч бас асуудлуудыг хэлэлцсэн нь бол бас илүү ач холбогдолтой болсон гэж бас үзэж байгаа. Хоёр мөн 21 оны 12 дугаар сард
Улсын хурлын чуулганаар батлагдсан цахим хөгжлийг дэмжих багц хуулиуд энэ оны буюу 2022 оны 5-р сарын 1-ний өдрөөс Монгол улсын хэмжээнд хүчин төгөлдөр хэрэгжиж эхэлсэн. Таны хувийн мэдээлэл тодорхой төвшөнд хамгаалагдаж, төрийн бодлого шийдвэр холбогдох мэдээллүүд нээлттэй ил тод болж, тон гарын үсэг олгох ажил үндэсний хэмжээнд хэрэгжиж, кибер аюулгүй байдлын асуудалд анхаарал хандуулж, виртуал хөрөнгөний үйлчлэгөө үзүүлэгчдийн хөдөлгөөн. Эргэцүүлэн орчин нэгэнт бүрдсэн том амжилт мөн боловч уг амжилтыг бодит болгоход хэрэгжилт хамгийн чухал байна. За 2020 онд Инновац цахим бодлогын байнгын ороо байгуулагдаад за цахим хөгжлийг дэмжих энэ харилцан холбооны хөгжлийг хурц суурийг ашиглах эргэцүү орчин бүрдүүлэх чиглэлээр 5 хуулийг бол засгийн газар зөргөн мэдүүлснийг их хурлаар хэлэлцэж баталсан. Тэгэхээр эдгээр хуулиудын хэрэгжилт бол 5-р сарын 1-ээс эхэлсэн. Тэгэхээр одоо үндэсний хэмжээнд улс орн даяар бол энэ цахим гарын үсгийн эргэцүү орчин бүрдсэнтэй холбогдуулж тоон гарын үсгийг одоо хэрэглээнд нэвтрүүлэх ажлууд, хуучны мэдээллийг хамгаалах, за нийтийн мэдээллийн дэд бүтцүүдийн эргэцүү орчин бүрдүүлсэн учраас энэ одоо нээлттэй хаалттай хязгаартай мэдээллүүдийг хэрхэн зөвлөж ашиглаж боловсруулах уу гэдэг энэ чиглэлээр бол хуйлууд бас амжилттай хэрэгжиж байна. Мөн кибер аюулгүй байдлын эргэцүү орчин бүтцэнтэй холбогдуулж манай улс төрийн онц чухал мэдээллийн дэд бүтцүүдийг хэрхэн хамгаалах уу, за хувийн хвшил иргэдийн зүгээс хэрвээ одоо алдлагад өртлөө бол хаана хандах уу гэдэг одоо тогтолцооны хувьд бас энэ одоо эхлэлийг тавих ажлууд бол бас амжилттай хэрэгжиж байгаа. Тэгэхээр инновац цахим бодлогын байнгын ороо бол одоо бол хуулиудын хэрэгжилтэн дээр бас онцгой анхаарч байна. Мэдээлэл технологийн салбарт энэ салбар багц хуулиуд батлагдсанараа олон тодорхойгүйсэн зүйлүүд тодорхой болж байгаа. За мөн одоо өмнө монголчуудын анхаардаггүй байсан иргэдийн дунд одоо мэдээлэл аюулгүй байдал ч гэдэг юм хууны нууцын мэдээлэл гэдэг дэлтэр ач холбогдол өгдөг. За энэ одоо хувийн хөшлийн байгууллагуудын зүгээс ч гэсэн төр зөвхөн байгууллагуудын зүгээс ч гэсэн анхаардаггүй гол сэдэв маань анхаарлын төвд ороод энэ маань одоо энэ мэдээлэл аюулгүй байдал гэдэг чинь хамгийн чухал зүйл юм байна. Хувийн мэдээлэл төр дунд хамгийн чухал юм байна гэдгийг нийгэмд болон одоо энэ салбарт нэлээд том одоо анонсмент болж өглөө. Энэ нь өөрөө одоо салбарын компаниуд за цаашдын инновац технологи хөгжил одоо энэ мэдээлэл аюулгүй байдлын тухай хуулаа мөн одоо энэ анхаарах чухал зүйлсүүд юу юм бэ? Энийг стандартчлах, энийг одоо дагаж мөрдөх шаардлагатай юм байна гэсэн юм том хувьсгал боллоо. За мэдээж одоо хууль эрг сөрөг олон тал байгаа. Гэхдээ бид нар одоо яг эрг сөрөг гэхээс илүү хуулаа одоо ямар ч гэсэн хэрэгжүүлээд үзье. А тэгээд мэдээж засварлах зүйл байх юм бол хувийн хөшлийн зүгээс дуу хоолойгоо өргөө те. Энийг ингэх юм бол одоо амьдрал илүү нийцтэй байх тал юм байна. Ингэх юм бол одоо хөгжил төвшөлтийн нийцтэй байх тал юм байна гэдэг одоо юм санал санаачлалууд гараа явах хаа гэж бодлоо. Улсын хурлын дараа Гомбожовын зандал шатрын санаачилгаар улсын хурлын үйл ажиллагааг цахимжуулах хүрээнд Ди парламент цахим хуудас гар утасны аппликейшнийг нэвтрүүлсэн юм. Энэ хүрээнд улсын хурлын гишүүн учрал нарын гишүүд хууль тогтоох үйл явцад ардчилсан засаглалын үндсэн зарчим болсон ил тод нээлттэй байдлыг хэрэгжүүлэх төрийн бодлого боловсруулах, хэлэлцэх, улмаар шийдвэр гаргах төвшөнд иргэд олон нийтийн оролцоог хангаж ажиллах зорилгоор цахим нээлттэй парламентыг бэхжүүлэх улсын хурлын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг санаачлан өргөн барьсан. Ди парламент гэдэг маань өөрөө бол одоо энэ хууль тогтоох ажиллагааны буюу ардчлалын зөвлөлт ардчлалын захим талбар юм аа. Ийм учраас ди парламент гэж нэрлэсэн. Ди гэдэг нь бол дижитал буюу захим. Захим парламент. Deliberative буюу зөвлөлдөх. Democratic буюу ардчилсан. Энийг л ди парламент гэж нэрлэж байгаа. Тэгэхээр ардчилсан зөвлөлдөх захим палат. Зөвлөлтөх ардчлалын захим талбар гэж нэрлэж байна. Захим хилэлцүүлэг өрнөдөг.
захимаар одоо тав дээр энэ яриа мэтгэлцээ өрнүүлж орлоо. Эсрэг тэсрэг байр сууриудыг сонсч байна. Ингэвэл одоо энэ арчлалын төгөлдөршлийн үед Монголын шинэ хувилбар ханаж. Монгол улсын нийт иргэдийн 86.7% нь одоо ухаалаг гар утстаа 2600 мянган хүн интернэтэд холбогдсон байна. Энэ давуу талаа ашиглаад бид арчлалыг шинэ шатнд гаргая. Альваа өөрчлөлт шинжилэл бол бүх нийтийн үйл хэрэг. Цахим шилжилт бол зөвхөн нэг салбарын асуудал мэт боловч хүний хувийн жижиг асуудлаас эхлээд дэлхийн нийтийн том үйл хэрэг хүртэлх бүх сэдвийн хөгжлийн гүүр нь болж байдаг. Энэ асуудалд олон нийтийн оролцоо, эрдэмтэн мэрэгжлийнүүдийн зөвлөгөө, хамтын ажиллагаа тун чухал үүрэг хэрэгтэй. Энэ чуднаас инновац цахим бодлогын байнгын хороон даргын дэргэд бодлогын зөвлөл байгуулагдсан бөгөөд уг бодлогын зөвлөлд багтсан эрхмүүд салбартаа хүлэн зөвшөөрөгдсөн эрхмүүд байгаа нь олон нийтэд итгэл төрүүлж байна. Улсын хурлын инновац цахим бодлогын байнгын хорооны дарга учралын санаачилгаар мэдээллийн технологийн салбарт хууль тогтоомжийг үр дүнтэй хэрэгжүүлэх, салбарын хөгжил эргэцүүлэн орчныг бэхжүүлэхэд ховын хөвшил, мэрэгжлийн холбоотын оролцоог дэмжих, мэрэгжил арга зүйн зөвлөмжөөр хангах зорилго бүхий бодлогын зөвлөлийг инновац цахим бодлогын байнгын хорооны дэргэд байгуулжээ. Бодлогын зөвлөлд харилцан холбооны операторууд болох Mobicom Corporate, SkyTel, Unitel, G-Mobile, IN Mobile Network компаниудаас гадна Монгол байлуу төслийн санаачилгач Infinity Solution, IRCT төслийн санаачилгач Modern IRCT Development, Modern Hang Group компани, Circle Park төслийн санаачилгач BRB компани болон мэдээллийн технологийн төрөглөх компаниудаас ICT Group, RDX, M-Bank, Hippo Hearts Application, World Plus, RCC Inc, Ихбит, X-Meta, Монгол телевиз компаниудын төлөөлөл багтжээ. Мөн салбарын мэрэгжлийн холбоодоос Startup Marketing Space, Монголын биржүүдийн нэгдсэн холбоо, Монголын програм хангамж үйлдвэрлэгчдийн холбоо, Монголын электрон спортын холбоо зэрэг байгууллагын удирдлагууд зөвлөлийн бүрэлдэхүүнд багтжээ. Цахим хөгжил, цахим шилжилт гэх зүйлийн үед одоо Монгол төдийгүй дэлхийд яриа хийж байгаа те. Монголын мэдээлэл технологийн салбар, харьцангуй залуу салбар, эдийн засгаас солонгорлон тэрний хамгийн том хэсэг нь уул уурхайн дараагийн хөгжил бол дижитал инновац технологи гэж их ярьж байна. Мэдээллийн технологийн салбар маань өөрө хил хязгааргүй салбар. Тэгэхээр ард иргэд маань юу хөлөх ёстой вэ гэхээр доллар л хөлөх ёстой. Одоо хамгийн бодтой зүйл гэж бодож байна. Ер нь хэрвээ бид нэр ирээдүйн залуучууд руу хөрөнгө оруулалт оруулах ёстой бол энэ салбар өөрөө мөн хувийн хвшлүүдээс бүрдсэн бодлогын зөвлөл байгуулагчид бол одоо бүх гишүүдийн адилаар бол маш баяртай байна. Бид энэ таван хуулийг баталлуулахдаа өнгөрсөн хугацаанд хувийн хвшлийн мэрэгжлийн байгууллагуудын экспертүүд, эрдэмтэн судлаачдын санал шүүмжийг энэ хуулиудад тусгахыг нэлээдгүй хэрмэлсэн. Тийм ч учраас байнгын хороо дэргэдээ яг энэ салбарт ажиллаж байгаа амжилттай олдгийг нэвтрүүлсэн мэрэгжлийн байгууллагууд, мэрэгжлийн холбоод, за программистууд, инженерүүдийн төлөөллөг оролцуулсан бодлогын зөвлөлийг бол байгуулсан. Тэр энэ бодлогын зөвлөлийнхнийгоо тусламжтайгаар бид нар хуулиудын хэрэгжилтийг хангуулахад бол хамтарч ажиллаж байна. Энэ бодлогын зөвлөл бий болсноороо мэдээж одоо төр хувийн хвшлийн хамтын ажиллагааны зүгээс одоо бид нарт ямар ямар челленжүүд тулгарч байна. За энэ дээр бид нар одоо ямар ямар дэмжлэг бидэнд хэрэгтэй юм. За үүн дээрээ бид нар одоо жишээлбэл төр хувийн хвшлийн хамтын ажиллагаа, за дээрэс нь цаашдаа хөгжүүлэх стратегийн төсөл хөтөлбөрүүд, за тэгээд цаашлаад шаардлагатай салбар шаардлагатай хууль эрх зүйн орчны талаар одоо мэдээлэл солилцоод энэ дээр одоо энэ зөвлөлийн компаниудын санал санаачлаг, за дээрэс нь салбарын өтвтнүүдийн санал санаачлаг нэлээд нэмэгдсэн. За мөн одоо хувийн хвшлийн дуу хоолойг одоо төр зөвсөгт хүргэх энэ нөөц бололцоо нь бий болсон. Инновац цахим бодлогын байнгын хорооны даргын дэргэд бас нэгэн зөвлөл байгуулагдсан нь хэдийн чанадтах монголчуудын технологийн зөвлөл юм.
Мэдээллийн технологийн салбарт хууль тогтоомжийг үр дүнтэй хэрэгжүүлэх, салбарын хөгжил, иргэцэн орчны бэхжүүлэхэд ховын хэвшил, мэрэгжлийн холбоотын оролцоог дэмжих, мэрэгжил арга зүйн зөвлөмжөөр хангах үүрэг бүхий тус зөвлөлд. Дэлхийн олон улс оронд технологийн салбарт амжилттай ажиллаж буй шилдэг мэрэгжлтнүүд багтсан бөгөөд тэд энэ үйл ажиллагаагаараа эх орны хөгжилд жинтэй хувь нэмэр оруулах боломжийг улсын хурлын гишүүн учрал олгож байна. Дэлхийн чандд, дэлхийн өнцөг болон бүрт, дэлхийн одоо технологийн томоохон компани аж ахуй нэгжүүдэд ажиллаж байгаа монголчууд маань бол олон байна. Тухайлбал одоо Facebook, Amazon, Alibaba, одоо Google зэрэг юм. Дээрээс нь одоо дэлхийн нэр хүндтэй ихтэй сургуулиудад одоо зочин профессор хийж байгаа. За багшилж байгаа олон эрдэмтэд байна. Тэгэхээр эдгээр төлөвлөлүүдийг хамруулад энэ хилийн чанд технологийн зөвлөл байгууллаа. Яа хилийн чандх монголчуудын энэ одоо бас үг дуу хоолойг сонсох зорилгоор цахим өртөө төрийн бас байгууллагатай хамтарч бид нар бас цахим тайлбар олсон хэлийн чандх технологийн одоо бас хамтарсан формыг зохион байгуулж эндээс санал шүүмжүүдийг зөвлөмжүүдийг авсан энэ зөвлөмжүүдийг цааш тус хуульчилсан орчинд нэг хэрэгжүүлэхэд бол анхаарч ажиллая гэсэн ийм бодолтой бол ажиллаж байна. Яг энэ зөвлөлтээр Монгол байгаа биднэр дэмжиж ажиллая. Тэ та бүхний гаргасан зөвлөмжийг хууль тогтоомж болгох, тэ бодлогын бичиг баримтанд оруулах, магадгүй тодорхой одоо байгууллага бүтэц бий болгох тал дээр ажиллана гэсний дараа нэлээд идэвхэн сэргээд за бид нар ингээд зөөр нэг шүүмжлэл өнгөрөх биш. Гаргасан зөвлөмжийн маань араас одоо тодорхой бүтэц бий болоод магадгүй хуульч аваад тэ ингээд ажиллах байх гэдэгт итгэлтэй болсон. Тэр тусмаа одоо яг байнгын хорооны дэрэгдэх зөвлөл гэдэг маань тодорхой хэмжээний төртө холбоотой тэ өөрөөр хэлбэл бид нар гаргасан саналаа зүгээр нэг сайдад нэг учрал гишүүнд өгөөд орхичих биш. Аль болох энэний талаар эргээд энэ хүн чинь өөрөө ажилдаг, эргээд энэ хүн бид нар тайлгандаг. Бидний гаргасан саналыг яг төрийн хэмжээнд тэ одоо хууль болгон батлуулах, за хууль биш юма гэхэд дүрм журм болох хүртэл би бас та нарыг дэмжиж явъя гэсэн коммитмент байгаа нь бол бид нарт маш их тийм урам зориг өгч байгаа гэж болно. Монгол Улсын Их Хурлын Инновац Захин Бодлогын байнгын хорооноос Монгол Улсын технологийн салбарын шилдэг мэрэгжлийнүүд болон бүгд найрамдах Солонгос улсын технологийн шилдэг компаниудын төлөөллүүдийг багтаасан цахим шилжилтэд анхаарах асуудлууд сэдэвт анх дахь уулзалт хэлэлцүүлгийг төрийн ордонд зохион байгуулсан. Уг уулзалт хэлэлцүүлгийн үр дүнд бүгд найрамдах Солонгос улсын технологийн шилдэг компаниудын туршлагыг Монгол улсад нэвтрүүлэх болон бүгд найрамдах Солонгос улсын засгийн газар болон хувийн хвшлийн хоорондын хамтын ажиллагааны жишгийг Монгол улсын хөгжлийн цаашны чиг хандлагад тусгах боломжууд бүрдэж байгааг хоёр талын төлөөлөгчд онцлон хэлж байлаа. Уг уулзалт хэлэлцүүлэхт улсын хурлын гишүүн инновац цахим бодлогын байнгын хороон дарга учрал улсын хурлын гишүүн өнөр улар болон цахим хөгжил харилцаа холбооны яам инновац цахим бодлогын байнгын хорооны даргын дэргэдэх бодлогын зөвлөл хэлийн чанддах монголчуудын технологийн зөвлөл Монгол Солонгосын мэдээлэл технологи харилцаа хөгжлийн холбоо бүгд найрамдах Солонгос улсын дижитал байгууллагын холбооны төлөөлөл зэрэг нийт 7 гаруй оролцогч танхим болон цахим хэлбэрээр оролцсон юм. Бидний нэлен одоо нам гүм байхад амралттай байхад маш олон зочид ирсэн байна. Тэр ялангуяа одоо Солонгосын том том төслүүд дээр ажилладаг томоохон одоо технологийн компаниудын ерөнхий захирлуудаас ирсэн байна. Тэгэхээр энэ удаагийн хилцүүлэг уулзалтын үр дүн та хэрхэн дүгнэж байна? Бүгд найрамд Солонгос улсад бол дижитал холбоо гэж байдаг юм байна. Энэ дижитал холбоо бол 60 мянган гишүүдтэй. За энэ холбоонд бол яг энэ мэдээлэл технологийн салбарт үйл ажиллагаа явуулж байгаа олон компаниуд гишүүнчлэлтэй энэ холбоогоор дамжуулаад төрийн албаны зарим чиг үүргийг хэрэгжүүлдэг ийм л зарчимтай. Тэгэхээр манай улс бол мэрэгжлийн холбооны хуулийг бол анхны хэлцүүлэл бэлтгүүлэхээр ажлын хэсэг байгуулж ажиллаж байгаа. Энэ хууль хэрвээ батлагдах юм бол цаашдаа програм хангамжийн салбарт, за софтвер хөгжүүлж байгаа салбарт, дээрэс нь одоо яг одоо энэ дижитал одоо холбооны жишгийн дагуу мэрэгжлийн холбоодууд байгуулагдаад төрийн зарим чиг үүргийг тухайн мэрэгжлийн холбоодуудад одоо гүйцэтгүүлэх боломжийг олгох нь бол хамгийн сайн төвшил юм а гэдэг өнөөдрийн уулзалтын үеэр өргөнүүлж байлаа. Дээрэс нь өнөөдрийн уулзалтанд одоо оролцож байгаа энэ 16 компани удирдлагууд бол манай улсад одоо ямар чиглэлээр хамтарч ажиллах
хөрөнгө оруулах сонирхолтой байгаа үг гэдгийг илэрхийлсэн. Манай одоо харилцан холбооны салбар, мэдээлэл технологийн салбарт ажиллаж байгаа сайн олд амжилтыг нэвтрүүлж байгаа одоо тухайлбал одоо энэ ICT гэрээгээ за мөн одоо дөрвөн операторын төлөөллөлүүд гээд компани удирдлагууд оролцож бас нээлттэй саналуудаа хэллээ. Тэгэхээр бол бид илүүтэйгээр одоо бас хамтарч ажиллах ийм боломжууд бол одоо Солонгос улстай ялангуяа бол байгаа. Солонгост бол өнөөдөр сайн амжилтыг нэвтрүүл, сайн туршлагыг хөрөнгөлүүлсэн ийм орн. Дээрээс нь 3-4 хүршийн хувьд бол бид нар одоо Солонгос орнтой энэ харилцаа бол мэдээлэл технологийн салбарт ажилласнаараа дэлхийд бол шин гарцуудыг нээх болцоо байгаа. Тэгэхээр бол бид нар одоо хэдийгээр одоо талаад гарц гүйж гэсэн оюун санааны хувьд гарцтай орно гэдгээ бол энэ харилцаа холбооны салбараа дамжуулж л одоо цаашаа дэлхийд дахинтаа өрсөлдөх, өрсөлдөх чадвараа нэмэгдүүлэх болцоо бол байгаа гэж бол харж байна. Монгол улсын мэдээлэл технологийн салбарын тухай тодорхой ойлголт тун бага байдалтай ирсэн. Харин ирээд танилцахад хувийн хэмжлэн болон төр засгийн төвшөнд уулзаж мэдээлэл солилцоход танай улсын IT салбар нэлээдгүй идэвхтэй хөгжиж байгааг харлаа. Олон олон гарааны компаниудыг засгийн газрын төвшөнд дэмжиж байгаа нь олзуурхуу штэ. Цаашид бүгд найрамдах Солонгос улстай энэ чиглэл хамтран ажиллах бодит үр дүнд хүрэх боломж байна гэж харж байна. Энд нэг зүйлийг онцлон хэлэхэд технологийн салбар бол улс төрийн оролцоо их байх тусмаа хөгжлөн саармагжих хандлага ажиглагддаг учраас зохих төвшний оролцоог тодорхой болгож хувийн хэвшилд орон зайг нь олгох хэрэгтэй. Манай улсад Хятад, Вьетнам, Энэтхэг, Монгол гээд олон орны залуус технологийн салбарт амжилттай ажиллаж байгаа. Монгол залуус сурах чадвар, хандлах, ур чадвараар харьцангуй ялгарч байдаг. Тиймээс бид танай улсын технологийн салбарын хөгжилд итгэлтэй байна. Монгол улсын ерөнхий сайд Сингапур улсад альчилсан. 11 жилийн дараах ерөнхий сайдын төвшөнд хийгдэж байгаа үг альчлын чухал хэсэг нь мэдээлэл харилцаа холбооны салбарын институцийг бэхжүүлэх, цахим шилжилтэд тулгуурласан төрийн албаны шинжилгээ хийхэд Сингапур улс хамтран ажиллах боломжтой тухайга Сингапурын мэдээлэл харилцаа холбооны сайд Жозефин Тио илэрхийлсэн явдал байлаа. Инновац цахим бодлогын байнгын хороон дарга учрал үг альчлын төлөөлөгчөөр оролцсон билээ. Тэгээ одоо Сингапур улс бол энэ харилцаа холбоо цахим хөгжлийн бас бидаас яамтай. Тэгэхээр энэ яам бол зөвхөн одоо бас энэ төрийн цахим шилжилтийг харилцаас илүү тэгээ салбар болгонд одоо цахим шилжилтийн харилцаа холбооны хөгжлийг ашиглаад одоо хүн сурталыг бууруулах, төрийн үйлчлэгийг ил тод хурдан шуурхаа болгох, дээрээс нь салбар болгоны энэ кибер аюулгүй байдлын орчинд нь бол анхаарч ажилладаг гэдэг ийм бас дэвшлүүдийг бол бас ярьж байсан. Тэгэхээр бид бол өнгөрсөн жил энэ кибер аюулгүй байдлын хууль болоод энэ цахим хөгжлийг дэмжих багц хуулиудыг баталсан. Гэхдээ энэ кибер аюулгүй байдлын хуулийг амжилттай хэрэгжүүлэх, за дөрвөн цахим шилжилтийг хэрэгжүүлж энэ хүнд суртал авилгалыг бууруулах, за цаашлаад одоо салбар болгонд энэ цахим шилжилтийг хэрхэн ашиглах вэ гэдэг талаар бас сайн дуршлагуудаа нэвтрүүлэх талаар тодорхой саналуудыг манай зүгээс бол тавьж байгаа. За мөн манай улсад одоо дата төв байгуулах асуудал бол дэлхийн бас дэлхийн олон орнууд бол манай төсөл тавьдаг. Тэгвэл бид Сингапурт байгаа бизнес эрхлэгч нар за энэ мэдээллийн технологийн салбарт ажиллаж байгаа холбогдох одоо хүмүүстэй бас уулзалт хийгээд энэ үеэр бол Монголд бас дата центр байгуулж хамтран ажиллах ийм тата орчин бол байгаа. Яг тэгэхээр манай улс бол эрдэс суур амьсгалтай, за уудам газар нутагтай, за дээрэс нь хууль эрх зүйн орчноо бол бүрэн одоо батлаад хэрэгжүүлээд ихцүү орчин бол сайжруулсан гэдгээр цаашлаад бол манад одоо дата зүг байгуулах асуудлыг бол бас дэмжиж ажиллах талтай тодорхой сандуудыг нь уламжилсан. Иргэн үзэгч танд Монгол Улсын хурлын инновац цахим бодлогын байнгын хорооны хийж хэрэгжүүлж байгаа үйл ажиллагаануудаас онцлох зарим мэдээллийг танд дуулгалаа. Анхаарлаа хандуулж хамтдаа байсан танд баярлалаа. Иргэн үзэгчлээ түрүү баяр та.